гоё юм болох гэдэг шүү, гоё юм. Ингэж байгаа дээр явах гэдэг шүү. За, нэг хоёр юм ба. Аа, сарна. Би олж. Яг одоо хажуудаа сууж буй хамтрагчдаа хайртай гэдгээ үйл хөдлөлөөр илэрхийлж үзвэн үү? Амар харин зам. Амархан босуу. Үйл хөдлөл. Чи мимигийн хөдөлгөөнөөр л үзүүлэх юм биш үү? Аа, ингэдэг. Манай охин ингэдэ хайртай шүү. Тэ хайртай шүүг нь хасаад ингэчи. Тэгээ айгуу хайр ярцаар харах бас хар. Тэгээ амир хөөрхөн харж байгаа шүү. Мм, тийм шүү. Үнсэл ингэдэ. За би ингэдэ ийм их хайр, ийм их хайр, ийм их хайр явуулъя. Авлаа, авлаа, авлаа. Тэгэл та хоёр л би дандаа хайр ярцаар харддаг шүү. Тэгээ бас харцаараа за. За. Би одоо зөв хайрчлаа юу? Би дахин хайж ичихгүй. Нэр тийч айгуу нэг холбоотой. За. Хамтдаа дуулах дуртай дууныхаа хэсгээс манай үзэгчдэд дуулж өгнө хамтрагч. Тэр чинь тэгээд болроо яа. Гуруулаа юм биш үү, тий? Аа. Гуруулаа ажиллах юм байна. Дуулах дуртай дууны. Сүүлийн одоо хамгийн сүүлийн үед болж одоо насалд бол ил та гоё. Сүүлийн үед чинь. Гэхдээ тийм уран бүтээл биш, өөр гоё. Өөр дуу байвал гоё юм байна, тий? Гуруулаа зүгээр л ингээ гадуур явж байхдаа ингээл. Аа, юу ч хэлсэн болж чинь. Ла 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 гэдэг тий. Тиймэрхүү үгтэй наач юм шиг. Ла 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 ла. Гуруулаа аялдаг гэхэр чинь бас арай өөр юм шүү, тий? Юу аялдаг вүлээ? Юу аялдаг вүлээ? Тэгэл өөртөө хаалт унаалаа ярьдаг юм шиг нэр бодож байсан. Юу ч хэлсэн болж штий. Салхнаас чөрдөн болоод нисээд очмоор санагдлаа. Сарвчлан зогсоод ээжтэйгээ зарвчлан зогсоо ээжтэйгээ нэг илмэдэхэд уулсан энэ харангуй цагаахын хамгийн дуртай дуу нь тийм тэгээд та нар энэ дуу дуулаач гэж үтгэх хэрэгтэй хоёр дэгжсэн тэгээд бид нар энэ дуу сонсоод бас маш их таалагдсан. Тийм их гоё. Яа харахгүй яг хологоо ээж дээр яг санаал очимсан болж байгаа. Тэгээ юу утга нь бас гоё штт тий. Цэрүүгээ аа өөрөө нөгөө хоошо сургуульд явчихсан. Тэгээд ээжигээ санаад л бичсэн гэдэг нэр нь яг бидний банцгийн өндөр ярьж өгчээсэн ээжээсээ хол гэд. Яг тэр үедээ л бичсэн юм шиг байгаа нэг тийм. Тэгээ хол гэж орсон. Орсон. Нэвтрүүлэг 3 дахь үйлөөг орж байна. За 3 дахь асуулт хамтрагчтай хамдаацсан сэтгэлийн үгээ хэлнэ үү? Сэтгэлийн үг гэж яваад байна. Сэтгэлийн үг гэж мэдгүй юм байна. За манай сэтгүүлч хэлж байгаа альтерчлаа. Чин сэтгэлийн үгөө юу? Чин сэтгэлийн үг. Бид нар чи ер нь айгүй тийм гурван биендээ бол айгүй илэн далангууд нээлттэй байдаг. Тэгэл юм. Заавчлаа илэн далангүй далангүй. Амар хариугаа авсан шүү. Хортгол шиг газар дээр нь тэг лээ аваа ичлээ шүү. Тэгэд яг амьдрал дээр ингээд өдөр тутмынхаа одоо ярианд ч юм уу мессеж энэ төр явуулах та айгу тийм сэтгэлийн өгнөттэй бас мессеж өгдөг байхгүй юу? Миний зүгээс л дандаа явд. Тоо мэддэг юм байна. Аа, эдгээрээ суудаг юм. Авдаг, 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 авдаг. Тийм шүү дээ, тийм шүү. Чи тийм дахиад нэг гоё хэлчихэ. Тэгэхээр яг гоо тийм хайрыг тэгэл өгөөлэй л бас аваад л шүү дээ. Өччихгүй да дахиад. Хайрыг би биндээ харамгүй би эргүүлээл айгу их хайр авч байгаа байхгүй ингээл. Тэгэн шүү дээ. Үржигдээл надаа ирж байгаа гэж хайр. Бид нар чинь ингээл хамтлаг байгуулагдтал 10 энэ жил 18 жилийнхаа одоо айг үзчихээн. Энэ үртэл ингээд хамтдаа ингээд нугарч хуурахгүй ингээд хамт явсан нь л өст өмнөхөр бахарх ууштай. Айгуу тийм хатан зоригтой хатан ухаантай бүсгүйчүүд шүүлгэж хэлээ та. Тэгээ нэрэл дандаа л сэтгэлийнхаа үгүй. Тийм шүү гайсаа одоо ингээд амьдрах тийм. Харин тийм ээ тий одоо тэгээд
би биэндээ мэдгүй өдөр ирэхдээ сум улам л хайртай болдог. Тэгээд одоо одоо ялангуяа ингээл ийм их ажлын үеэр ингээл ганцаар байсан бол яа нэ гэж хаяа бодогдчих тийм тий уу гардаг байхгүй тийм гоо ингээд нөгөө дим димэндээ яг тулгын гурван чулуу тий тэгэл яг тэр гоё одоо бүх би биенийхээ дутуу нөхцгүүдэг тийм сайхан одоо надад дахиж хизэж болохгүй юм сайхан хоёр найзтай байгаагаараа бахархдаг маш их хайртай та хоёртой ингэдэг байхгүй оо ёо яй за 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 надад бол хэлэх үг байна гаргаад тэр тайзан дээр би яг энэ хоёртойгоо бүр яг хамгийн гоё аз жаргал юм өгдөг үнэхээр тайз бол яг одоо яг тэнд гараад дуулаад эсгүй бол яг хүссэн юмаа хийгээд тэр жаргалыг мэдэрдэг яг хүмүүсийн л үнэхээр мэдэрч чадах тэр гоё мэдрэмж байдаг. Тэгээд хамгийн аз жаргал бол миний хувьд бол яг тайз гэдэг. Тайзан дээр яг л ерөөсөө өөрийнхөө өрөө байдаг юм гэдэг ингээл бүх юм ингээл нэг хэвээр нэг бүх юмас тасардаг тийм. Яг тэр аз жаргалыг миний яг ингээ хуваалцдаг тайзан дээр нэг нэгэ хараад баярлаад яг бүр ингээ хамт байгаадаа үнэхээр карьертэй хараад л ерөөсөө нэг та хоёр хүн байгаагүй бол гэдэг тийм надад үнэхээр мэдрэмж төрдөг. Тэгээд тийм хүмүүс юм шүү тийм болохоор тэгээд энийг яг энэ гоё мэдрэмжийг надад үргэлж өгөөд тийм үл чамтайгаарэ. Одоо 13-нд тийм бүр гоё. Дахиад аз жаргалтай тайцны 13-нд болчихсон. Одоо амьдрал өдөр тутмын бид нар би биндээ хайртай тийм үргэлж байдаг. Тэгтээ яг тэр тайцны гараад яг мэдрэмж гэдэг чинь өөр өдөр шүү дээ. Тийм гэж байдаг байхгүй яг яах аргагүй бол тийм шал өөр. Тийм чи сүндрэг тэр гоё дээд өмнөдүүдийг аваад тэр гоё эмоцо гаргаад ингээл трийг болсон гэдэг. Гэхдээ яг нэг тэгж мэдэрдэг тий одоо бидний сарнагийн тэр нэг гоё өстой тайзны тэр нэг яах аргагүй яг тайзнэр байх ёстой л яг тэр нэг би бүх юм байдаг тий трийг ингээл хараал гоё ингээл бахархаал ингээл тэгэл тэрэн дунд чи энергинд нь оруул яам гэдэг бол айгуу гоё яаж жаргал л гэдэг. Шүү. Баярлалаа. Уйлгаа уйлчлаа. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд хамтрагч энэ хамтрагч нэвтрүүлгийн цохон байгууллагчтай хамт олон бид нарыг өөрөө оролцуулсан нь маш их баярлалаа. Бас их гоё өөр нэвтрүүлэг байна. Бид нар хаяа телевизээртээ боломж гараа цаагаар л үздэг. Тэгтээ ингээд нэг өөрсдөө оролцохоор бас арай өөр нэг сонд байд юм байна. Гоё юм. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. Тэгээд үзэгчдтэй бас хамгийн сайн сайхныг хүсье. Одоо ингээд эрчтэй хүчтэй морин жил мэн дуусж байна. Сайхан төшөктэй 20 жил ирж байна. Тэгээд Монголын ард хүмүүс та бүхэн энэ 20 жилдээ тарах твэрийг сайтай баян те баян одоо бүгдээрээ сайхан тэмцэлээр баян эдээр баян сайн сайхан ийм жил болох болтугай. Тэгээд яг бидний сонсхийг хүссэн бидний одоо уран бүтээлийг одоо сонсхийг бидэнтэй хамт байхыг хүсэж байгаа та бүхний 2 сарын 13-ныхаа тоглолтоос урьж байна. 19 цагаас Крокус гэт одоо хуучин гутлын үйлдвэр гэж нэрлэсэн юм лээ шүү дээ. Бид нар бас тий цаалганы юу яг 5 богдын замын эсрэг тал. Тий хуучин гутлын үйлдвэр төр болцгоо. Бас тэт юм бодлого дээ. Тий шиг юм яа.